бол таны зүрх сэтгэл зайлшгүй нэг зүйлээр догдлон махархах ёстой. Энэ бол үндэсний урлаг. Үндэсний урлагаас өөрсдийн хүн хэн байсан, хэн байгаагаа, хэн байх ёстой урван цаг үеэр мэдэрч чаддаг. Энэхүү урлаг үгүйгээр, хайлбаргүйгээр зүрхэн дойр хүрдэг. Бидний түүх, бидний ёс заншил, бидний оюун сэтгэлгээ шингэсэн үндэсний урлаг хүндлэн цэгнэж өргөн бандуулцгаая. 2022 оны 10-р сарын 27-28-нд 19 цагаас үндэсний урлагийн их театрын тайлснаа. Монгол Үг Саатан мэн үү. Юбилейчлүүдтэйгээ энэ өглөө эхлүүлж байгаа үзэж та бүхэндээ шинэ өглөөний мэндийг хүргэе. Кофе юу цай нэвтрүүлэг шинэ дугаар шинэ зочинтой эхлэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр бид зочин хамартаа дөнгөж цай үзэж та бүхний үдсэн Монгол Үг Саатан мэн үү хэмээх гайхалтай тоглолтыг тун удахгүй зохион байгуулах гэж байгаа. Үндэсний урлагийн их театрын уран бүтээлчдийн төлөөллийг өрсөн юм аа. Ингээ та бүхэндээ зочтой танилцуулаад ярилцлага эхэлье. Үндэсний урлагийн их театрын дуучин Осгон Баяр, бүжигчин Найман, за хөгжимчин Цэнт Сүрэнэр өнөөдөр хөрөлцөж иржээ. Та гуравтаа юуны өмнө өглөөний мэнд төргий урилга хүлээ авсанд баярлаа. Баярлалаа. За үзэгчтэйг мэдчилэн үү? Сайн байцгаана уу? Өглөөний мэнд төргий бүгдээрэнгийн ажил үйлс тавтай ёо. За өглөөний мэнд ажилтны амжилт төсөө. Өглөөний мэнд. Тэгээд та бүхэн өнөөдрийг сайхан өнгөрүүлээрэй. За үндэсний урлагийн их театрт 70 жилийн төвхтөө энэ их том айлд ассан хизэнээс эхэлж та бүхэн мань ажил амьдралаа холбож эхэлвэ. Бас тун удах маш гоё тоглолт болох гэж байна. Тэгээд тоглолт болохын өмнө бас ямар уран бүтээлчэд ямар ур чадвартай хүмүүс бас энэхүү тоглолтод оролцож байгаа вэ гэдгийг үзэгчдээ бас илүү гоё дэлгэрэнгүй танилцуулмаар байна. Тэгэхээр та гурав манаас үндэсний урлагийн их театртаа анх тэр айлын босгыг давж байсан үеэсээ дурсамжаасаа хаваалцвал. За үндэсний урлагийн их театр гэж энэ сайхан урлагийн том айлд би чинь 2017 онд орсон. Тэгээ одоо хүртэл ажиллаж байна. Тэгээд уран бүтээл одоо их төрөх те уран бүтээл мэрэгжлийн урлагийн байгууллагт байж өөрийгөө хөгжүүлэх талаас л энэ үндэсний урлагийн театрыг сонгож арсан. Тэгээ одоо хүртэл уран бүтээл хийгээд ажиллаж байна. Би одоо 18 дахь жилдээ ажиллаж байгаа. Утгагүй 2 жилийн дараад итгэртэй гар. Хөгжмөжийн коллежийг яг дөнгөж төгсөөл 17 настайдаа энэ том айлын босхийг давж авч ирсэн. Тэгээд нэг мэтгэ цаг хугацаа маш хурдан өнгөрсөн байна. Харвсан сум гэдэг чинь үнэн л тийм байна. За миний хувьд яг хөгжмөжигт оюутан байхаас эхлээд энэ байгууллагад ажиллаж эхэлсэн 2014 оноос одоо 8 дахь жилдээ ингээд ажиллаж байна. За тэр 18 жил 2 жилийн дараа зүтгэрт харна гэдэг юм шүү дээ. Бүжгийн урлагийн залуу насны гоо үзэсгэлэнгийн урлаг гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр 20 жил ажиллаа юм тийм бүжгийн гэдэг. Аа хуулиндаа бидний мэрэгчлэгч өөрөө их онцлогтой шүү дээ. Гоо сайхны хүмүүст төгөөдөг. Тийм болохоор залуу сайхан тэгээд дээрэс нь хурдтай байх хэрэгтэй. Тэгээд яг ер нь 20 жил гэдэг нь яг шинжлэх ухаанаар батлагдсан л юм байлээ. Ингээд хурд буураад ирдэг юм байлээ. Энд тэнд айгүйх өвдөд, гэмтэл бэрхтлүүд сэдрээд ингээд цаанаасаа л тэр нь яг үнэн байдаг юм лээ. Дуу хөгжим бол тэг хитлэл хитэн насарч тэг хөгжмөөр бас онцлогтой байна. Үлээр хөгжимчд бас яг бүжигчд шиг 20 жил ажиллаад тэтгэртэй гардаг. Таны хувьд үлээр хөгжимч үү? Би номд хөгжим, хуучир хөгжим. Хуучир хөгжим аа. За тэгэхээр үндэсний урлагийн их театр 72 дахь жилийн одоо өвлийн нээлтийн тоглолтоо Монгол Үг Саатан мэн үү хэмээх сайхан тоглолтоор нээх гэж байна. Тэгээд дэлхийн даяар дархан суугаа одоо тэр Монгол үндэстэн ястна одоо нэрэндээ өртөл шингээж чадсан энэ гайхалтай тоглолтын талаар үзэгчтэй гоё мэдээллийг хүргэе. За энэ тоглолт нь одоо хизэн анх төлөвлөгдөж эхлэв. Одоо бэлтгэл ажил хэдэн хувьтай явж байна? Ерөнхий найруулагчаар хэн ажиллаж байна? Гэх мэтчлэн дэлгэрэнгүй мэдээллийг хүргэнөө. За Монгол Үг Саатан гэдэг нь бол одоо манайх одоо үндэсний урлагийн их театр жил ялгаа өвөл цагийн нээлт гэж одоо ямар нэгэн шинэ уран бүтээл те уран бүтээлээр өвөл цагийн нээлт хийдэг. Тэгээд энэ жилийн одоо гол онцлог нэх юм л те Монгол Үг Саатан гэдгээрээ илүү онцлог болж байгаа гэж бодож байгаа. Миний хувьд л яагаад гэвэл бүхэл одоо дэлхийд даяар тархан суурьшсан Монгол төмнийг төлөөлсөн тэр Монгол төмний соёл, өв уламжлал, ёс заншлыг харуулсан энэ
том тоглолтоор бол бүрэн илэрхийлэгдэнэ гэж би үзэж байгаа. Тийм болохоор тоглолт маань одоо тоглолтонд одоо тэр тоглолтын ерөнхий найруулагчаар нь манай Монголын үндэсний хөрлөгийн театрын Монгол Сэн гавь жижигчин даа хөө найруулагч маань ажиллаж байгаа. За. Тэгээ холын үйлдэл болгож байгаа. За дуулж хүмүүс төрийн өглөө болгоно тийм дуулж муу хоолгоос ирээдэг үхтэй. Тасглаа биш сэрэх гээд байгаа болтой тийм шээ. Тэгээ үндэсний төрийн их найрал хөгжмийг бол одоо Монгол улсын урлагийн гайц сэтгэлтэн Буян Баатар багш маань өдөртөж тэр оркестр маань бүрэн бүрэлдэхүүнээр оролцсон. За тэгээд бүжгийн чуулга маань оролцсон. За дуунуудын хувьд хэмэл би одоо дуу талаас нь эхлээд ярьчихвэл төхөн бах тийм. Одоо Монгол Угсаатан гэдэг болохоор нөгөө тэр дотор одоо нөгөө яалтчгүй Монголын ёс жаншлыг харуулсан тэр сайхан ардын дуунууд тийм. Баруун аймгуудын ардын дуу одоо халах, казак, бурайд тэгэл үзэмчин, дарганх, захчин бүхэл одоо Монгол төмний ардын дуунууд уламжлагдсан бүгд оролцсон шүү дээ болж байгаа. За дуучдын хувьд гэвэл бас тэр уран бүтээл дотор болохоор нөгөө бүжгчд маань бүжгэлж байгаа, хөгжимчд маань ингээ хөгжмөө тоглоод хөгжимдж байгаа. Тэрэн дээр манай дуучд болохоор одоо нөгөө дуулахаас гадна давхар нөгөө бас нэг зүгээр байхгүй бүжиглэнэ. Ерөнхийдөө ингээ нэг доонтаа цогцсон тийм нам төгөлдөр юмнууд одоо бүжгүүдийг Сүхбаатар багш маань тавиад өгсөн болохоор тэрэндээ тааруулаад ингээ бас манай дуучд маань бүжгэлж оролцож байгаа. Аа. За дуучдын хувьд ийм онцлогтой. Ер нь бол энэ тоглолтын бас гол цөм нь бүжгэн дээр суурилж байгаа гэж сонсон. Тэгэхээр бүжиг талаас бас ямар ямар онцлогуд байна? За. Дандаа ер нь Хөдөлмөрийн Баатар төрийн соёрхол дурлалын гавьяц үтгэлтэн Сүхбаатар багши маань бүжгнүүд байгаа. Сүхбаатар багш маань түрүү жил Хөдөлмөрийн Баатар хэмээх тийм том цолыг авсан. Энэ жил 70 насных нь тохиож байгаа. Тэгээд үүнтэй холбогдуулаад багш одоо багш юмыг ингэж томоор хардаг хүн. Бүр ингэж Монголыг зөвхөн Монгол гэдэг биштэй гадаа дотоодд байгаа бүх угсаатнуудыг ингэж хамруулж бүтээлээ хийдэг. Халимаг, Бурят, Тува, тий, Якут гэдэг юм ингээд өвөр Монгол бүгднийг ингэж хамрааж ингэж бүтээлээ хийдэг. Яг одоо энэ нь ингээд энэ бүтээлтер харагдана. Монгол угсаатнууд гэж ямар хүмүүс байдаг юм бэ? Баруун зүгийн монголчууд ямар бүжиг хийдэг, ямар дуу дуулдгийг, зүүн зүгийн монголчууд гэж ямар угсаатнууд, ямар хүмүүс байдаг, ямар бүжиг хийдэг ингээд бүх ингээд угсаатын язгууртнуудыг бүгднийг нь хамруулсан ийм том бүтээлүүд байгаа. Аа тэгээд дандаа нөгөө свит бүжигнүүд гэж ярьдгийн чуулбар бүжигнүүд ийм нөгөө олон угсаатнуудын юг ингээд нэг дор харуулдаг учраас тэгээ Монгол бүжгийн чуулга гэдэг сэвжид багшийн маань бүжгээр хамгийн ихний номер нээлттэй игээ. Тэгээд үлдсэн бүх бүжгүүд нь Сүхбаатар багшийн маань бүжгүүд байгаа. Тэгээ маш их нөгөө нэг хурд Сүхбаатар багшийн маань онцлог нь тиймэд байхгүй. Айгүй их юм хурд техник шаарддаг ингэж бүжгүүдэд тэгэлдэг. Тэгээ нөгөө ойр дэм юм хийгээгүй. Ковид гээд гэртээ суучих. Дээрээс нь хоёр дараалал төрцөн. Тэгээд ингээ ажилдаа ороод удаагүй ажиллана. Шандас шүрмэс сорж шүү. Шүрмэс татчихгаад л үзээд байгаа. Ер нь Тэлэх бүжгүүд нь шин дэглэлтийн бүжгүүд байгаа. Ер нь хичнээн бүжг байгаа бай. За 8 бүжг байгаа. 8 бүжг дандаа юм том свит бүжгүүд учраас метраж нь урт. Тий. Тэгээд мас ихтэй тий. Тий. Шин тий. Ганцхан нөгөө нэг юу н халах түм мэнүү билүү тий. Тэр бүжг чуулбар бүжг нь шин. Аха, бус нь бол дандаа хуучны бүжгүүдийг сэргээсэн байгаа. Тэгээ дандаа ийм урын санд ингэж хадгалагдаж үлдсэн ийм бүр маш үнцэнтэй тийм бүтээлүүдийг тайзан дээр гараагүй удцсан. Одоо жишээ нь торгууд бүжгийн чуулбар гэхэд л 30 жилийн өмнө дэглэгдсэн бүжиг 10 жилийн өмнө хамгийн сүүлд би нэг тоглолтод солион төвөргөнд орж ирсэнээ санд. Тэрнээс хойш нэг ч тоглоагүй тийм бүжгүүд байгаа хгүй. Тэр ингэж гой уран бүтээлүүдийг сэргээж дахин тавьж байгаа. Тэгэхээр маш гой тоглолт болно. Бүжиг талаасаа бүжгийн тэр гайхалтай өвийг бас тайзан дээр харуулах нь нэртэй тийм. Тэгээд ингээ оркестр бүх хөгжмийг амдаар тоглож байгаа. 2 цагийн метраж бүтэн ингээд нөгөө энэ бүжгчдийг нэг дагаж тоглон дуучт маань бүх бүжгүүд дуутай. Амдаар. Тийм үү бүх бүжгэн дээр дуутай. Бүх бүжгэн дээр дуутай. Тэгэхээр дуучтд бас маш их ачаалл явж байгаа. Дуусан давхар бүжгэн дээр дуутай тийм.
Аха. За. Цагт бүжигчтэйг хаанд ингээл хөгжимчтэй хаанд ингээл дуулаад зогсоод байна гэсэн үг. Альва уран бүтээлийг одоо өргөж босгож үзэгчдийг огшоож уйрааж ойлулдаг зүйл бол яхааргүй хөгжим байдаг тий. Тэгэхээр хөгжим тал дээр бас ямар гоё гоё онцлогууд байна. Бас танаа одоо хөгжим анги мэдээж бүрэн бүрэлдэхүүнээр оркестр орж байгаа хэрэг тий. Манай хөгжим одоо ингээд хүмүүс тоглолт үзэхэд харагдах гоё гэж магадгүй тэр нөгөө ямар орчдөг яг тайзан дээр бол манай бүжигч маань бүжиглээд дуучид маань дуулаад ингээд явж байдаг. Аа тэгээд эхнээсээ дуустал бол бүх хөгжим амьдаар явна. За тэгээд энэ дотор бол бүтээлүүд нь манай одоо орын сандах одоо хөгжим бүжигтэй холбоотой том том бүтээлүүд дандаа орсон байгаа. Тэгээд нэг утгаараа бол энэ үйл цагийн нээлтийн юм хүмүүсийг баясгаж байгаа гоё тоглолт болооч нөгөө утгаараа бол маш том тийм танин мэдхүн юм тоглолт болж байгаа гэдэг нь бас онцлогтой. Тэгээд магадгүй одоо хүмүүс залуучууд ялангуяа тийм Монгол угсаатны үндэст нь одоо ямар онцлогтой байдгийг, ямар хувц хүмүүстийн одоо юу ямар хөдөлгөөн одоо онцлог байдгийг ч юм уу тийм тэр зүйлийг сайн мэдэхгүй байл магадгүй ном уншаач юм уу кино үзэхээс илүү ганц тоглолт ирээд үзсэн байхад бол нэлээ их юм ойлгоод авч байх гэж бодож байгаа. Баруун аймгийн бүжиг хөгжим дуу одоо зүүн аймгийн хөгжим бүжиг дуу гэдээ хоорондоо бүр тис өөр ялгаатай зүйлүүдийг ингээд сүйт сүтээр нь бид нар ингээд одоо цогц бүтээл олгоод явж байгаа учраас энэ бол нэг талын одоо хоёр цагийн туршид одоо өөх маш том хичээл гэж бас ойлгож болно. Тэгэхээр энийг бас одоо энэ тал дээр сонирхолтой ч юм уу ер нь Монгол хүмүүс нэг сайхан тий жилдээ нэг удаа юм үндэстэн өгсаатны одоо тий одоо юм тоглолтоо үзээд өөрсдийнхөө одоо үндэснэрээ бахархах тий момогшлоо нэг жилдээ олж аваад тий энэ бол маш тийм одоо олон сайн талтай юм тоглолт танин мэдэх юм тоглолт байгаа тий мэлми санараа баясгахаас гадна тий оюуны цангаар бас тайлах нь үүтэй. Тэгэхээр яг одоо бас энэ хөгжим бүжгийн Монгол улсын консерваторт ч юм уу эсвэл соёлын сургууль за энэ яг мэрэгжлийг нь сурж байгаа бас оюутан сурагчид их очиж үзэх хэрэгтэй юм байна гэж би бодлоо тий. Мэдээж тэд нар мэрэгжлийн хичээл дээр сонсчлаа гэхдээ бас хоёр цагийн урлагийн тоглолтыг үзээд түүнээсээ маш гоё таашаал аваад нээрээ би ийм зүйлээр сураад байгаа штеп гэдэгт илүү гоё бас урагшаа тахир сурах ихтгэлтэй тий илүү мотивац авч магадгүй юм байна. Тэгэхээр бас ер нь сүүлийн үеийн залуучууд чинь одоо дуу хөгжмөөс л илүүтэй илүү амьсгалдаг болчиход байна. Гэтэ зөвхөн дуу хөгжмөр бол хязгаарлагдах зүйл биш юм аа. Өв соёлоо маш сайн мэддэг байх хэрэгтэй байна. Өв соёлоо бид нар мэдхийн тулд мэдээж ном уншна. Гэтэ түүний хажуугаар урлагаар дамжуулж мэднэ гэдэг чиг өөрөө ямар гайхалтай мэдрэмжийг авдаг үлээ тий. За тэгээд үндэсний урлагийн театрын бас нэг томоохон онцлог нь бол яхи аргагүй Монгол язгуур урлагийг яг тэр байгаагаар нь далгааруулж ялын турш ингээд өөртөө хадгалаад өвлж аваад түгэн дэлгэрүүлдэг ийм гайхалтай мэрэгжлийн урлагийн одоо нэг томоохон байгууллагад нэг шүү дээ тий. Тэгээс өвл цагийн нэр 72 дахь жил гэхээр та бүхний бас нэг юм баярт үйл явлах нь эртэн чинь тий. Одоос энэ жил 72 жилийн айн болж байгаа. Айн октод бас ямар ямар үйл ажиллагаа зохион байгуулж байна. Саяхан бас ЮНЕСКОгийн тайзан дээр гараад маш том тоглолт тэг зөвхөн байгуулсан байлээ. Монгол хүмүүсээ төдийг одоо тэнд очсон гадны иргэдэг зүгээр ингээд бишрэн шүтүүлээд алмааруулад ирсэн байсан. Энэ бас сайн сайхнаас яг болцвол. 9 сард бид нэр явчаад ирсэн. Тэгээд 7 хоногийн хугацаатай Франц, Парис, Трю агай олон хотуудаар жижиг хотуудаар бас явсан. Тэгээд Бельгэд, Брюссельд 2 удаа тоглолт хийчээд ирсэн. Тэгээ 7 хоногийн дотор 8 тоглолт хийсэн байхгүй бид нар. Маш юм шаргуу хөтөлбөртэй гэсэн мөрчлөө айгүй үр дүнтэй явсан. Тэгээд тэр ЮНЕСКОгийн Парист байдаг төв байрных нь тэр гоё тайзан дээр үндэснийхээ урлагийг сурталчлаа те Монгол гэсэн бүх юмыг Монгол хөгжим, Монгол дуу, Монгол бүжгийг ингээд 1200 зэрэгтлийг ингээд одоо тэр хөтөлбөр цаг 40 минут ингээд нүдээ салгаж чадахгүй алмайраад ингээд бүр ингээд я хофсон бид нэр яг одоо нэг тайзан дээр байгаа хүмүүс чинь мэдрэмж төрдөг шүү дээ тий. Тэр хүмүүс бүр үнэхээр яг ингэж бүр биширч үдэж үдсэн. Тэгээд бидний одоо өөрөг ямар ч байсан тэгж сурчлах хэвээр тэрийг бол сайн биелүүлчихэд ирсэн. Тэгээд тэр 60 жилийн өмнө ЮНЕСКО 60 жилийн өмнө ЮНЕСКОд Монгол улс нүбд нэгдсэн. Тэрний хүрээнд бид нар үндэсний урлагийн их театрт дангаараа ийм том тоглолтыг очиж тоглоно гэдэг бол маш том нэр хүнд одоо
уран бүтээлч хүмүүст бол аз завшаан тийм хариуцлага яг зөв. Сошиалд маш их бахархж байсан. Нөгөө богино богино бичлэгүүдийг одоо тэнд атсан хүмүүс ч ингээл өөрсдийнхөө аккаунт дээр тавьж байсан. Тэгээд юугаар хамгийн их бахархж байсан бэ гэхээр мэдээж улсаа сурталчлах хамгийн том зүйл бол яхаар гоо соёл урлаг. Энэ соёл урлаг тэгээд үүнийгээ та бүхэн манд тэр том нэр хүндтэй тайдсан дээр бас Монгол улсынхаа нэрийг өндөрт өргөө тэр цмо одоо тэр уур чадвараараа гайхуулаад эргэтэн нь бол монголчууд бүгдээрээ бахархсан шүү. Тэгээд бүх үзэгчтэй хамнаас та нартай маш их баярлаа гэж хэлмээр байна. Монгол Усаатан минут тоглолтын бас плэдэн нэрээ хаагуур зарагдчих байгаа билээ. Ер нь бол плэд нэлээн зарагдсан гэж сонссон. Тэгээд 27-28-ны өдрүүдэд хэдэн цагаас хэлээ? Орой 19 цагаас. Тикет цэгэмэн. Тийм, тикет цэгэмэнээр болон Үндэсний урлагийн театрын касаар худалдаалж байгаа. Тикетээр ороод бас онлайнаар захиалаад авчиж алддаг гэсэн тач. Би яг хөө зөв нэг өөрөө бас юм одоо дуртай одоо юм үндэсний урлаг дуртай хүн учраас үзэгч хүний хувьд асууж байна л та. Магадгүй энэ тоглолт ингээд 21 аймаг тойрох боломжтой юм болов уу? Зөвхөн одоо Улаанбаатар хотод байгаа хүмүүст биш. Тэ яг одоо тухайн одоо Монгол улсад одоо тархан суурьшсан байгаа тэр үндэстний яснуудаа очиад магадгүй энийг үзүүлэх боломжтой юм байна лээ. Юу нэг тиймэрхүү яриа яригдчихэв нөө. Цаагуур өдөрлгүүд юм ярьж байна уу? Бид нар чи ер нь баргаатар ингээд жил болгон явддаг. Тийм үндэстний урлагаас сурталчлаад тэгээд явж болох байхаа тиймэрхүү зүйл угаасаа их болдог учраас тийм. Гэтэ одоохонд бол яригдсан юм байна. Гэтэ энэ чинь нэг айгүй масны бүтээл байгаа шүү дээ. Зөвхөн бүжигчд биш, зөвхөн дуучид биш. Одоо оркестр хэдэн 64 хүн байгаа гэх юм уу тийм бүжигчд одоо 50 ингээд нийтдээ баг ингээд 200 бүрэлдэхүүнээр байх юм бол тийм. Тэгэхээр одоо тэр хэмжээний масыг багтаах манай театр юу бас нөхцөл болцооноос шалтгаалах баг. Гэтэ өнгөрсөн жил бол бид нар 100% аймаг, Сүхбаатар аймаг гээд Монголынхаа хэд хэдэн аймагуудаар явж бас ийм баргаатын тоглолт хийсэн. Аа. Цаатал нь хувтай аймаг гарсан тийм ээ. Аа. Гэтэл яг хөө орон нутгуудын сум театрууд бас айгүй хөгжиж байгаа гэж сонсоод л байгаа. Тэгээд та хэд маань гэсэн бас тиймхүү сургалтуудыг явуулдаг юм байлээ. Тийм үйл ажиллагаануудыг бас айгүй хийдэг гэж сонссон. Тэгээд яг энэ Угсаатан хэмээх энэ том тоглолтыг бас яг тэр тухайн яс үндэстэн дээр нь очиод ингээд бас сонирхолтой илүү гоё ялуу гэж би хувьтай аз бүр үзэж ямар бодсон юм шүү. Тэгэхээр одоо гэрэл техник тайз тэгээд одоо арын албанд ажиллаж байгаа ер нь нийт ажилчдаа бараг 200 гарах нь байна тийм уран бүтээлчтэй. Одоо уран бүтээлчдээс гадна манай үндэсний урлагийн театр чинь захиргаа ажхуй одоо тэр тайзын маань цасдаг тайзын маань янзлан одоо тэгэл хувцсны эрхлэгч одоо тэгээд микрофонд бүх л юм ингээд яадаг зөндөө арын албанд ажилладаг манай уран бүтээлч тас байгаа. Тийм. Тэдний маань тэднийхээ өнг хүчээр бид нар ч бас өнгөлөг сайхан тайзан дээр тийм ээ гарч дуулдаг, бүжгэлдэг, хөжигддэг шүлээ тийм. Бас манай хувцснууд маш гоё байгаа. Шинжлэгдсэн, маш гоё гоё хувцснууд хийгдсэн байгаа. Тэгээд хувцсны зураач уран туяа агч маань мань тийм мэдрэмжтэй уран хүн байдаг. Та бүхэн бас хувцсны үндэстнүүдийн хувцсны тэр гоё сайхныг очиж харж болно. Тийм. Одоо нэг орчин үеийн загварлаг биш. Яг тухайн үндэстэн ясны одоо тэр өрнөц байдлыг хувцсанда бүгдийг яг шингээж өгсөн. Тэр бол одоо нэг гоё харагдуулах гэж юм уу нэг энийг нэвчих гэдэг юм тийм зүйл бол байхгүй. Маш их асар их судалгаан дээр л тэр бүд болон хийгдэж байгаа хэл та тийм. Аа. Өцөмчин хувцс ямар байх хэвчтэй тий тэр данжийг бас харуулаад одоо баруун Монгол одоо хувцс ямар байх хэвчтэй вэ тийм үү тий бүхэл ингээ юуг нэг ялгаанууд энэ аягуулсан харуулж хийдэг тий одоо ардын дуун дээр жишээлбэл одоо яг тухайн үндэстний одоо дуу ардын дуун дээр за хүнд нэг сонирхолтой болгочих гээл нэг жаахан өөрчлөлт этник маяг гэж юм уу тийм зүйл байхгүй үстэй яг л тухайн үндэснийхэн тэр дуугаар Адаа манай хөгжмийн найруулгаар театр дээр л мэдээж найруулгаар нь жоохон өөрчилж ингээд яаж болно л да. Тий. Тэрнээс нөгөө үг аялах те нулаа тэр юмнууд энэ бол өөрчлөх арга байхгүй. Ер нь л өөрчлөхгүй тэр хэвээр нь одоо хайч үйдээ залуучуудтай өвлүүлэн үлдээ хийх л одоо манай үндэсний урлагийн театрын уран том үүрэгтэй те зорддог. Үндэснийг нь хадгалж үлдээ өвлүүлэх. Тий.
ямар гоё юм бэ. Би ч нэг өөрөө бас оюутан багтаа үндэсний урлагийн хэрэгт одоо миний бол мөрөөдлөөлаа. Намайг ихчиг одоо шүтэж өслөө. Одоо ингээд бодохор хүмүүс бүр амар хөгшингээ бодчих. Тэ үгүй шүү. Яг нэг одоо бүжиг бол залуу хүмүүсийн урлаг, залуучуудын урлаг, тэгээд илүү залуу насны урлаг. Тэгээд намайг яг ингээд бүжигчин болох гэж байхад намайг ч яг төгсөөл яг үндэсний урлагийн театрт орж ирсэн. Тэгээд аа ийм гоё бүжигч. Ингээл ийм л одоо бямба агч, мантгаа агч ингээл энэ дээр алхарч ийм гоё бүжигчин болсон гэж аявах мөрөөддөг байлаа. Тэгээд бас төгс юм уу? Тий. Ахаа. Тэгээд мөрөөддөг байлаа. Тийм болохоор бас үндэсний урлагт энэ дүү хайртай. Маш их хайртай. Тэгээд ийм гоё тоглолтуудад бас залуучуудыг ч гэсэн үзээсэй гэж сэтгэлээсээ хүсдэг. Ардын бүжигч юм уу? Эсвэл ардын дуу ч юм уу? Ингээ ардын хөгжим гэхээр зарим хүүхдүүд бид нар ингээд сайн хийлж өгч тэрийг үзүүлж эсвэл мадуу багш нар ч юм эцэг гэх нь ингээд ярьж хийлж сонсгож ингээд харуулж авахгүй бол хүүхэд нэг юм буруу бод төсөөлөлтэй байгаад байдаг тийм. Тэгээд үдсэн хүүхдүүд ийм гоё юм уу гэж бүр ингээд эсэргээрээ тэгж боддог. Тэгэхээр яг юм үндэсний урлагийн тоглолтуудыг бас бүр багш нар нь эцэг эхчүүд нь зорж хийж үзүүл. Тийм. Энэ одоо тийм сургалтын хөтөлбөрт тийм дуу гэж мэд хичээлийн сургалтын хөтөлбөрт жилд нэг удаа үндэсний урлагийн тоглолт үзэх гээд оруулаад өгчдөг байл тийм. Тийм тэгвэл гоё тийм. Нэг талдаа тийм гоё урлагаар хүмүүжж байна. Нөгөө талдаа театр одоо драм альва зүйл тийм соёл суралцж байна. А дээрэс нь мэдээлэл авч байна. Таны хэлтгэр тийм ер нь 2 цагийн тоглолтыг үзэл өв соёлынхаа талаар айгүй гоё мэдээллийг авах боломжтой. Тэгэхээр ийм л гоё тоглолтыг одоо Монгол Угсаатан минь тоглолтыг 27-28-ны өдөр үндэсний урлагийн их театрын 200 гаруй уран бүтээлчэд та бүхэнд танилцуулах гэж байна шүү. Тэгээд бэлтгэл ажил одоо бараг хангагдсан байна. Бараг хэлэн болж байгаа. Угаасаа нэг өдөр тоглолоо бид нар тийм. Ахаа. Таад маань ингээд тус тустай ингээд бэлтж байгаа л ингээд тайцсан дээр одоо нэг дээр одоо яг одоо нийлцээ явж байгаа тийм. Нийт юм бэлтээс болно. Нийлцээ. Яг нөгөө тоглолтын дээр яг яах вэ? Хуцсаа бүх юмтайгаа тийм. Жижиглэлттэйгээ бүх юмтайгаа. Бүх тийм үү. Бүх хуцтайгаа орсон байгаа одоо бол нэлтгэл тийм. Бид нэрийг ингээд яриа сууж хахад манайхан тэнд бэлтгэл хийж байгаа. Хадаа үгүй би хатаж байгаа. Хаалгаа хатаагаад, бие хатаагаад, гараа хатаагаад яж байгаа хэрэгтэй тийм. Хаалгаа хатаагаад, гараа хатаагаад, бие хатаагаад одоо яг хувцас өмсгөл ер нь бэлдээл яж байгаа хэрэгтэй. Энэ бол өвөл сагийн нээлтийн тоглол. Мэдээж энэс хойш маш олон олон уран бүтээл байгаа. Түүний хамгийн ихний уран бүтээл нь таны уран бүтээл гэж сонссон. Яг 28-ны мараш 29-нд бас би даасан тоглолтоо хийх гэж байгаа гэсэн. Энэ талаараас үзвчтэй. За, манай үндэсний урлагийн театрын тоглолт маань өвөл цагийн нээлтийн тоглолт маань 10 сарын 27-28-ны өдрүүдэд одоо үндэсний урлагийн театрынхаа байранд тоглогдно. За, яг энэ одоо өвөл цагийн нээлтийн тоглолтын араас миний тоглолт яг ингээд таарсан. Энэ жил яг нэг өдрөө авсан чи яг тэгээд таарсан. Тэгээд яалтчгүй одоо ажлынхаа тоглолтонд ороод шууд маргааш нь 29-нд Юби Паласын концертын их танхимд өөрийнхөө яруу их шиглэнт нэртэй уран бүтээлийн бидаасан тоглолтоо хийх гэж байгаа. Тэгээд одоо энэ тоглолтод маань гэвэл бас манай үндэсний урлагийн их театрын уран бүтээлчд маань оролцсон. За, тэгээд бас уран бүтээлчд очиноор өргөцсөн одоо гаднаас зөндөө уран бүтээлчд оролцсон. За, тэр тусмаа үндэсний урлагийн их театр маань одоо Бүжиг анги, Хөгжим анги тоон гэдгээрээ бүрэн бүрэлдэхүүнээр нь оролцож байгаа надад бас их дарахууштай сайхан байгаа. Хамт олонтойгоо хамт одоо миний тоглолтод хамт олон маань оролцсон гэдэгэл бас үнэхээр маш том нэр төрөө хэрэг үүдлээ тий. Тэгвэл анхны тоглолт уу? Миний одоо хоёр дахь тоглолт болж байна. Хоёр дахь тоглолт. Тийм байгаа. За, тоглолтыг бас гоё үтгчээ дэлгэрүүлж яриа л да. Тоглолтод одоо ерхий найзлагаар хин ажиллаж байна. За, тэгээд ямар ямар төрлийн уран бүтээлчүүд байгаа вэ? Тоглолтоос ер нь хэдэн цагийн метражтай хийх вэ? За, тэгээд дууны хувьд ямар жанрын дуунууд дуулагдах вэ? За, миний тоглолтын хувьд гэвэл ерөнхийдөө нэг цаг 40 минут метражтай байгаа. Ер нь бол 2 цаг арай л хүрхгүй барих санаатай байгаа. Яг тэгэл хүмүүс жоохон нэгэл удаад ядрах вэ гэдэг талаас нь уран бүтээл гэвэл ер нь одоо цохиолын дуу, ардын дуу ер нь бол цохиолын дуугаар анх ингэж ер нь гарч ирсэн Наран мандах утаг гэдэг миний уран бүтээл аа. За, тэн дээрээ толгуурлаад үндэсний урлагийн их театртаа ажилдгийх бас сайхан ардын дуунуудаа. Дарган үзмчин тэгээд ардын дуу, уртын дуу сөүл үед одоо бичүүлж байгаа. Тэр дуунуудаа
тохиолдсон хөлж бас тоглолтод маань оролцож байгаа. Тэр дунаасаа бас одоо Монголын ардын урлагийг бас дэлхийд танилж байгаа хөсөгтөн хамтлаг. Вау. Хөсөгтөн хамтлагийнхаа хагч нартай бас хамтдаа ганц нэгэн сюрприз маягаар тийм ардын дунуудаас тоолж үзүүлнэ гэж бодож байгаа. Тэгээ та хүмүүс ирээд бас хараад сонирхно үсттэй тийм ээ. За тэгээд манай үндэсний найрал оркестр маань оролцсон. За тоглолтын ерөнхий найруулагч гэвэл одоо Монгол Улсын соёл урлагийн сургуулийн одоо найруулагч юуны багш Батнайрамлах маань ерөнхий найруулагчаар нь ажиллаж байгаа. За тэгээд ерөнхий одоо тэгээд зохион байгуулагчаар нь бол одоо найруулагчтайгаа ингээл багаараа бүрэлдэхүүнээрээ яриад ерөнхийдөө багийн ажиллагаа хийгээл явж байна. За тэгэл уран бүтээлчд мань ингээл оролцсон да. Тун чиг цав байгаа мэн да. Одоо энэ Монгол Улсаатан мэн үү? Энэ том тоглолт юм бэлтгэл. Дээрээс нь өөр юм бас тийм дидасын тоглолт юм бэлтгэл. Та нар бол хоорондоо хаалт. Тийм. Тийм. Айгүй гоё тийм уран гоё дуулдаг ш тийм жижиг нуглаан да. Нэг тийм нөгөө онцлог донжийн гарахтай их сайн. Тэгээд тэр чадамд очсон. Одоо нэр нь тоглолтын нэр нь яг өөртөө тохирсон гоё нэр онж өгсөн байна да гэж бодож ажиллаа. Тоглолтын нэрээс дээр сүйд алж өгсөн ш тийм. Одоо нөгөө цомог ирнэ гэд би ч бодсон байсан. Тэгсэн чинь цомог маань ирэхээ байгаад сэтгэл санаа ингээд сонирн болно шүү дээ. Ингээд би цомгийн баярын тоглолт хийсэн чинь ингээд цомог ирэхгүй болохоор чи би одоо яах вэ гэл. Тэгэл ер нь тоглолтооч болдгиймүү баг. Тэгээ бодсон байсан. Тэгсэн чинь найруулагч мань юу яриад байгаа. Цомог ирсэн ирээгүй тоглолтоо өргөн шүү дээ. Чи тэгжээч одоо ингээд нөгөө юу яах хэвтэй. Одоо ирч хүч авах хэрэгтэй. Тэггүй л чи ингээд цомог ирээг өмчийг ингээ болчихор чи хүмүүс чамаа яах юм тий. Зарлаагүй байгаа юм чи болчихоо гэж би ч бас их үтсэн юм. Тэгээд сэтгэл санаагаар унжалахгүй ямар ч юм тоглолтоо хийх хэрэгтэй гэж. Надад тэгвэл тоглолтоо яаж нэрлэх юм юуж нэрлэх юм гээл нэр яагаад тавьчихсан. Тэгээд нэр ер нь ингээд одоо нэг яг нэр хайх чи бас хэцүү юм билээ шүү дээ. Тэгээд үг хэлэх үү юуж нэрлэх үү үлэмж тэгэл тэр гоо бай юу юу гэхүүгээл одоо эргэмсэг те эмэгтэй талаас нь жоохон эмэгтэйлэг нэр өгч чий заавал дуугаараа нэрлэхгүйгээр гэдэг утгаар нь хайсан. Тэгээд хэсэгэн групп нээж байгаа л нэг тодорхой одоо сквадрын хүмүүсээ яруу найрагч ахагч нарыг цуглааж байгаа групп нээж байгаа дунд нь ингээд яриад надын тоглолтын нэр хайрлаач гэх групп нээж байгаа. Тэгээ манайд ихшгэлэнт гэж тэг нэрийг өгчмийн зохиолч бэлэг тах маань бичиж гарч ирээд. За тэгвэл ихшгэлэнт гэвэл ямар байна? Дангаар нэгэ бичгээр бас болчмоо л юм байна гэл. Тэг сүулдэ ингээд манай нэг нутгийгч яруу ихшгэлэнт гэвэл яад юм гэж орж ирээд. Тэг сүулдэ ярууч гоё юм ихшгэлэнт ч гоё юм нийлүүлвэл яад юм гэж бодож байгаа сүулдэ яах вэ гэл тэгсэн чинь манай ах тэндээс за за бүр олохгүй байл бодаан тэгээ шигсчих юм уу нэр нь тэгээд бодаан тэгээ шигсчих юм уу гэд би чи баг тихүү гэд шигшгэн дутуу байж байгаа тэгээ яруу их шилэнт гэдэг энэ сайхан нэр гарч ирсэн тэгээ бас багчийн ярианаас сонсохоор ингээд уран бүтээлчдээ өөрийнх нь гаргаж байгаа уран бүтээл баг ингээд хүүхчгний аюу үнцэнтэй тэгээ аюу харагдж байгаа тэгэхээр яг энэ бүх зүр сэтгэлээ зориулад гаргасан уран бүтээлээсээ яг тэндээсээ л бид нар нөгөө цэнгэлэгтэй дараа дараачихаа ирчихчихээ аваад ингээд явж байгаа гэх юм сүнслэг хөвсөө. Тэгээд чинь бас цомог гаргачихаа. Ваа тийм үү ямар гоё. Одоо ажиллаа орцсон. Тэгээд явж байгаа бас яг осгоо гчиг ачаад гэхдээ тэгээд. Ахаа. Манай зин зүрэн бас одоо манай хөгжимчд дотроос л одоо шинэ одоо гарч ирж байгаа залуу хөгжимч зин зүрэн маань одоо гоцл хуучрыг бол үнэхээр сайхан өнгөтэй. Саяхан би тэр нэг айлт очоо те. Ямар ч гоё ингээд уянгалаг яг ингээд нөгөө хажуудаас нэгэд дан хуучр ингээд тоглохоор чи бас л арзайгаа л уяраад яруу тансаг байна уу? Тий. Мастер хамгаалсан. Айгүй мундаг боловсралтай. Дэрэс нь мэрэгжилтэй сты. Гаргаад байгаа ч те. Ямар гоё ингээд өнөөдөр та гуравтайгаа ярилцаа. Та хэд маань уран бүтээлээс ингээд ирч хүч энергиг авдаг бол би та гурав өнөөдөр бас маш гоё ирч хүч энергиг авлаа. Тэгээд маш гоё тоглолтын талаар гэж мэдээлэл өгсөн та нартай маш их баярлалаа. Тунчиг завгүй одоо уран бүтээлтэй зарцуулах тэр цагаасаа, тэр алтан цагаасаа бас манай UBS телевиз дээр ирээд үзэгчдэд мэдээлэл өгсөн та гуравтай маш их баярлалаа. Тэгээд хоёр тоглолтод нь хоёуланд нь томоос том амжилтыг хүсье. Баярлалаа. Танай хамт олонд болон нийт үзэгчдэд бас аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэе. Маш их баярлалаа.
Хамтдаа үзэж та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд үндэсний урлагийн их театрын үйл цагийн нээлтийн тоглолт Монгол Угсаатан минь үх юм их гайхалтай тоглолт 10 дуусарын 27-28-ны өдөр 19 цагаас болох болно. Тэгээд илүү дэлгэрэнгүй мэдээлэл бас та бүхэнд даавар гарч явуулцаар авах боломжтой юм шүү. Тэгээд өнөөдөр үндэсний урлагийн их театрын 200 гаруй чадварлаг уран бүтээлчдийн төлөөлөл болж өнөөдөр манай Зочин хаймарт Дуучин Осгон Баяр, Бүжигчин Найман, Хөгжимчин Цэнцэр нар хүрэлцэн ирлээ. Та нартай маш их баярлалаа. Баярлалаа. Хамтдаа үзэгчдэд баярлалаа. Хэсэг хугацааны дараа дараагийнхаа зочдтой студидээ иргэн уулзъя. Та Монгол хүн мөн л бол таны зүрх сэтгэл зайлшгүй нэг зүйлээр догдлон бахархах ёстой. Энэ бол үндэсний урлаг. Үндэсний урлагаас өөрсдийн хүн хэн байсан, хэн байгаагаа, хэн байх ёстой урван цаг үеэр мэдэрч чаддаг. Энэхүү урлаг үгүйгээр, тайлбаргүйгээр зүрхэн дойрог хүрдэг. Бидний түүх, бидний ёс заншил, бидний оюун сэтгэлгээ шингэсэн үндэсний урлагаар хүндлэн цэгнэж, өргөн мандуулцгаая. 2022 оны 10 сарын 27-28-нд 19 цагаас үндэсний урлагийн их театрын тайлснаа. Монгол Угсаатан минь.